Жими орж ирлээ. Том орж ирлээ. Ундрал орж ирлээ. Хамтлагаараа. 1 2 3 ээ. Царай бид нар хаана байна? Энэ яг нэг юмны барилгын өмнө харагдаад байна. Ийшээ харах хэрэгтэй юм болов. Бид нар салхинд гарсан юм. Маш олон юм ярьсны эцэст ингээд хамтдаа хаана ирсэн бэлээ? Сэлэнг, сэлэнг, сэлэнг юм байна. Ямар өнгөөр хэлсэн? Сэлэнг. Өргөн сэлэнг мэн гэд. Бид хэд Сэлэнг аймагт хүрэлцэн ирсэн байна. Тэгээд зорилго нь бол бидэнтэй хамт байгаарай. Нэг хүсэлт байна. Энэ нэг жоохон хурдан эхлүүл яг гэхэд өлсөөд байна. За тийм, энд аймар гоё өглөөний цай байна. Тэг бүгдээрээ орж өглөөний цай ууя. 1 2 3 4. Чи павэрийнхаа юу өмссөн юм уу? Энд байд юм уу? Та хоёр байд юм уу? Гагш нэг. Чи яасан? Аа? Гараад ирсэн юм. Байгаа. Вау. Бид нарт тохируулсан. Энэ ягаа юм бэ? Баярлалаа. Вау. Юуг нь идэнэ? Бүгдийг идэх юм байна. За манай Ундрал ингээ өрөм идэх гэж байна. Сая долоо тохилоо. Тэгэхээр гоё гэсэн. үг. Манай нугасаа бүх юмдаа ээ. Бид нар аймар таалах мал бүх юм зүгээр голтой авчирлаа. Тэгээд юу ч гэсэн бие хамгаалагч нартай явж байгаа. Манайх нэр ийм бие хамгаалагчтай болсон шүү. Шинэ. За энэ ингээд нэг ордог юм даа малгайг нь харуулчихсан. Тийм хөөрхөн хүүхдүүдэд тоглуулж байгаа яг аав ээж нар эдэн шүү дээ бичлэгээ. Йоо, зөөл зөөл зөөл. Энэ бол Монголд шүү. Монголд. 50 75 57 52 94 3 минут нь 13 минут. За ингээд Бали явууллаа шүү. За баярлалаа баярлалаа. Ийм гоё байгаль. Чи сайн бариарай заа. Ой харин жоохон хойшоо суугаа. Толцсон байна. Тэр хайр нь хойшоо суугаарай. Хэцүү юм би. Йоо. За оо яа. Арай жоохон VIP үйлчилгээтэй юм уу? Би ч сая өөрөө л арай гэж суусан шүү дээ. Доош хартай тэгэл гуал. Өө байс чи. Ой харин жоохон хойшоо суугаа. Оо яа. Bombastic side eye, criminal offensive side eye. Do you За ингээд Улаанбаатар хотод марафонд оролцож чадаагүй учраас Сэлэнг аймгийнхаа одоо марафонд одоо оролцохоор миний би Номин Эрдэн Сэлэнг аймагтаа хүрэлцэн ирсэн байна. 6 дахь жилдээ бас зохион байгуулагдаж байгаа гэнэ. 1 метр. 1 метр юу заа 1 метр 1 метрт гүйж байгаа. 1000 метр. 1000 метр ваа. Гүйсэн үү гүйсэн үү? Гүйсэн. Хэр бэлдсэн? Энэ хэдтэй хамт өчигдөр эндээс тийшээ гүйсэн. Хэдэд орно гэж бодож байна өөрийгөө? 10-т орно гэж бодож байна. Хүмүүс ингээд ойрхон ингээд гүйж бэлтгэл хийгээд нь хойдоо гүйх үү? Би ч тэгэхдээ бүр багадаа энд байдаг байсан юм аа. Манай өвөө эмээ энд байдаг гэсэн Сэлэнгэд. Хаалгаанд түлэгдсэн юм аа би. Тэ хаалгаагаа яаж эмчилсэн бэ тэр түлэгдсэний? Тараг түрхсэн би. Дээр нь шээсэн үү? Шээгээгүй. Үнэнээ л. Яг гэвэл би бүтэн түлэгдсэн юм чи над дээр бүтэн шээх гэдээсэн юм чи. Окей, одоо л эхэлж байна. Йоо. Уран зураг өө, уран зураг. Уран зураг өө, яг уран зураг. Би одоо тийшээ харуулъя. Аа яа. Би юу гэнэ? Яг уран зураг бүр ёо. Яаж энэ уран зурган дээр нь дөрвөн хөөрхөн охин. Үгүй шүү дээ. Уран зурган дээр гоё байгаль байсан байхгүй сая. За яаж байгаарай. Би энэ хэсгийг хасахгүй. Ингэж Байна. Бидэд одоо ер нь бол бид эдийн Сэлэнгэд ирсэн хамгийн гоё том зорилго бол мод тарихаар ирсэн. Энд ингээд Хоймор Green Festival гээд болох гэж байгаа. Тэгээд Ямар фестивал аа? Хоймор Green Festival. Хоймор гэдэг зүгээр хоймор гэж хэлчих минь. Би тэгээ яг үгчлээ. Хоймор, Хоймор. Энэ зүгээр сая салхинд зүгээр ам уруул Хоймор. Хоймор ногоон Ногоон фестивал. Гэж хэлүүлэх гээд байна намайг. Тэгээ одоо мод тарина. Энэ нөгөө нэг энэ фестивальд одоо ингээд тасалбар авч байгаа хүн болгон нэг мод тарьж байгаа гэсэн үг юм билээ. Бид хэд сайхан Сэлэнгэдээ Тужийн нарсандаа очиж мод тарих гэж байна. Нэг тасалбар нэг мод фестивал одоо болох гээд байгаа шүү залуучуудаа. Фестивал. Тэгээд ирээд гоё юу яаж болно гэсэн. А хэрвээ өөрсдөө модоо яг тарихыг хүсэх юм бол хэлээд яг тариулж бол одоо өөрсдөө ирээд энд тарьж болно. А эсвэл бол та ингээл тасалбар авахад чинь тань ингээл таригдаад Таны нэрийг чинь ингээл бичээл таны нэрний мод болгон ингээд нэртэй. Тийм. Одоо Баттаржийн номын Эрдэнэ ингээд. Тэгээ бас өнөөдөр ингээд өөрсдөндөө мод тарихаас гадна хоёр охиндоо бас мод тарих гэж байгаа. Тийм шүү дээ. Энэ фестивал жил болгон болох болов бид хоёроос ирж таримаар штэ дараа нь. Тех байхаа жил болгон болох. Хүүдээ ч юм уу те. Дараа нь хоёлаа хүүхдүүдтэй ирж гоё мод тарья. За нөхрүүдээ авчираад. Сэлэнгэсийн гэхдээ ер нь бас гайгүй ойрхон юм биш үү те. Гайгүй юм байна. Энэ номын эрдэнийх. Энэ манай охин байна. Энэ Ундралынх Болор шагаа, номин гэрэл, эгүүлэн. Нарацтай. Эвлэн гаргадаа. Манай хоёр охин ингээд 3 3 мадтааллаа чи заяо. Тэгээд миний хоёр дүү энэ влогийг үзэж байхдаа ирж модоо эргээрэй заяо. Найз залуутайгаа хамт. Аа. Таны хоёр охин ч гэсэн ингээл найз залуутай боллоо. Үгүй тэрийг битгий бод. Тэрийг ерөөсөө бодмоо. Юу гэж байгаа юм бэ? Ингээд ядаж хоёулаа ингэж харагдсан. Тэгээ манай лого байна ямар хөөрхөн. Тийм, Hammer Green. Far away гэж. Crazy crazy. 50% нь хар шороо хөрс, 30% нь элс, 20% нь буц байх бол. За тэгвэл нөгөө нэг илүү их нөгөө нэг зурмаг юм маань бэлдэнэ гэсэн үг. Хэдүүлээ ойрхон тарихгүй юм уу? Хоорондоо. Хоорондоо ойрхон тариа тарина. Тийм. Тэр Дээдлээ тарьсан дээрээ цаана юм буяа яахдахгүй шүү дээ. Цаана яах вэ? Мод таригдахгүй. Тийм шүү дээ тэр шээ. Тэр хамгийн дээр нь тарьцгаая. Okay, let's go. Тэгээд гэр бүлийнхээ нэгээ аваад тэгээ үлдсэн дээр бид хоёр орсон. Дээр бид хоёр. Энд эргүүлэн ингэ. За. За. Хадтай эгүүлэн гэдэг мод аа. За. Хадтай. За бид нар юун төв байрлал. За. Шороог нийлээ. Одоо нөгөө бууц юм. Бууцыг нийж байгаа. Энэ наа хувийн чинь угаасаа шороо бууц хоёроо хольсон байна. Аа. Аа. За тэгээд чигчээ. Тэгээд нэг юм төө хэмжээний юу үлдээгээрэй. Аа за. Ингээд энэ одоо ингээд Болоршагагийн эргүүлэнгийн мод одоо босож байгаа процесс. Эргүүлийн чи модтой боллоо шүү. Эргэж тойрж байгаараа чи. Тэр нь бараг ингээд сэлэнгийн хүн боллоо шүү чи. Оо. Том болоорой. Ямар мундаг юм бэ? Бид хоёр амжилт хүсээрэй. Өөрсдийнхөө модыг хоёулаа хинээс тусламж авахгүй тарина шүү. За. Өөрсөө эхлээд нөгөө бууцуудаа авч. Нөгөө шороо бууцаа авчирээ. Яна модод ил за. Том гоё мод байна. Гоё мод байна. 8 5 10 23 манай бид хоёр гэж. За энэ жижиг мод. За одоо миний нэрээ зүчин. За ингээд. Ее. За ингээд болсон шүү. Жогой нэр өгөөч модондоо. Сисигч. За Сиси. Би ямартай ч мод босгож барих үүрэг гүйцэтгэж байна. Манай хүнд энд үзээд л байх шиг. Тэгж яхад нь бас хүний гурав учраас манай гэр бүл 9 мод тарьж байгаа. Энэ манай хүн бас үзээд л байх шиг. Бас үзээд л гэр бүлтэй болсон чинь бас нэлээх мод тарих хэрэгтэй юм байна. Би ингээ манай гэр бүлийн нэг болж байна. Тэгж жоохон Одоо гардаг. За тэгээд та нар маань ч гэсэн ийм модтой болохыг хүсвэл 7 сард гоё нэг тикет аваад нэг тэгээд нэг модтой болоорой. Тэгэхээр юу гэдэг чинь найзуудаараа явбал гоё юм байна тий. Гэр бүлээрээ. Тийм бас гоё гэр бүлээрээ ирж болох фестивал шүү дээ. Нэг айгүй олон спотон дээр янз янзын юм үйл ажиллагаанууд явагдах юм лээ. Ер нь яг олон олон тайзын тэнд байдаг шүү дээ. Ер нь тэрэн шиг а тэрийг бүр өргөжөөд олон олон хэсэгт бас ингээ гоё гоё юмнууд байх юм билээ. Та тэнгүүлээ Сэлэнгэд биш үү? Хэдэн мянган модтой гэлээ. Тэгсэн чинь бас нөгөө нэг ган гачиг түмэрт айгүй их мод алдсан юм билээ. Тэгээд ер нь бол бидний тарьж байгаа мод бол хэсэгхэн жоохон одоо буцаан сэргийлэлтэй байгаа. Тэгэхээр ер нь бол та хэд маань бас гал түмэртэд өртсөн тийм одоо буцааж эргэж одоо сэргээхийн тулд гоё энэ фестивал бас дамжуулаад та бас мод тариарай. Ундрал найз нь амрыг гэсэн чинь юм аваад иржээ. Одоо тарилаа. Шазруун л даа миний найз. Тэ. Мундаг шүү чи. Баярлалаа. Чи гоё модондоо ерөөл хэлтэй. Зөндөө өндөр надаас бүр хэд их өндөр ургаад. Зөндөө л хөгжил төрөгч гаргаад олон хүнийг цэвэр агаараар амьсгалах байхгүй. Зөв зөв. Зөв зөв. Yes, ёстой зөв. Гэхдээ та нар ингээд бид хэдийн нэг юм хөдөлмөрлөхгүйгээр мод тарьж гэж бодож болохгүй шүү. Энэ бүр Аймар хөдөлмөрлөж шүү. Яг жинхнээсээ бид нар өөрсдөө шороогоо өөрсдөө холж авчирч гин хувинд. Тэгээ бүгдийг хөрөгч нь одоо нэг найз маань чамаас бууз шороонд явсан. Тийм жижигэн юу? Жижигээр сая болчихсон. Нэг мод 80 литр ус шаардлагатай гэсэн. Тэгэхээр тэр ус нь суурьндаа хүрэхийн тулд сайн тогоотой байх хэрэгтэй гэж лээ. Бас их учиртай байдаг юм байна. Зүгээр булаад орхичих бол биш. За одоо цааш аа. Яа ингээд Үнэхээр гайхалтай хүмүүс юм а та нар. Биш тэр дээгүүр харин наад дээр нь яваад. Одоо усалж усалж. Бид 6 22 мод тарьжээ. Хоёр залуучууд маань бас янз юм аа. Мундаг байлаа. Та хоёр бид өнөөдөр бодлоо. Миний хоёр найз их зөв хүмүүстэйгээ суусан байна. Өнөөдөр зүгээр яг шалгах гэж бас авч явсан. Уг нь бас вагоноор яваад та нарт бас вагоны аялал харуулъя гэж бодсон. Тэгсэн чинь вагоных нь тикет дуусчихсан гэсэн. Тэгэхээр нь альпаар худалдаад авчлаа. Тэжээ найз маань урд суухгүй юм уу? Гоё юм байна. Аймар гоё амарч байна. Гоё юм аа. Гоё юм аа. Тэгээ жоохон ээлжлээ за. Урд сууж үзэх юмсан. Гоё хийсэн. Урд суух гоё яхтай цонхоор хараад. Гоё хоол иднэ. Аймар иднэ. Маш сонирхолтой. Бид хаана ирсэн байна гэж. Цараа! Вау. Вау. Та андаа андаа. Агаар агаар хүчил төрөгч бэл хэлнэ. Гацархан гацархан гацархан. Гэс гэс ойрхон ойрхон ингээд ингээд амьсгалаад байвал илүү хүчил төрж чадах болоо. Улаанбаатарт авдаггүй агаар. За, аа гэс. Өчиг юу амьсгалаач. Ингээд тарьсан таримал нарснууд. Тэгээ тийм болохоор бүгд ийм гоё юм тэгшхэн нарсан. Гэтэ арай л гоё юу? So beautiful. Гоё бүтээн байгуулалт байна. Энэ хаанахын юу гэнэ? Сэлэнгийн Тужийн нарс гэдэг газар аа. Чи тэр Намсан гэсэн мэт. Аа, Сэлэнгийн Намсан таавар. <laughs> Чи аймар харагдчих шít. Йоо, чиний таад тэнгэр тэр ногоон өнгө тэгээ дээрээс нь чи юм бол. Галзуу галзуу. Галзуу галзуу. Гээл Сэлэнгийн Тужийн нарс дээр гэж Сэлэнгийнхээ ингэ санал тавьдаг байх нь шүү дээ. Гоё юм шүү. Гоё юм шүү. Би зөвшөөрч байна. Аймар юм шүү. Тужийн нарсны тоогоор би зөвшөөрч байна. Аа, яадаг аа. Аа, гэтэ аймар гоё харагдаж байна. Гэтэ та нар өмнө нь яг ийм газар байдаг ч мэддэг байсан үү? Мэддэг байсан гэхдээ ирээгүй. Ирж байгаа. Би бол нэг мэддэг. Йой. Аймар. За яг энэ байгальд яг энд нэг дөрвөн үгт хэлээч. Яг энэ байгальд. Тужийн нарс чи тунчиг сайхан юм. Тэрний минь инээч. Та нарын сэтгэл шиг. Оо, орцоо орцоо. Чиг болон. Томоогийн Миний алганаас алганаас цэцэг ургачлаа. Ийм чансаатай хүн юм. Би бол энд нэг гайхгүй байна. За яг нар гарахаараа л нөгөө гараар лээ. Гэтэ хиймэл юм. Хиймэл юм угаасаа Хиймэл. Зураг авалтанд ашиглах юм юм бол туслаад байвал. Зарим үрийг хөрсөнд биш, хүний сэтгэлд тарьдаг. Тэр үр өнөөдөр жижигхэн мэт харагдавч маргааш ой мод болж ургадаг. Зарим аялгау зөвхөн сонсогддоггүй. Хүмүүсийг нэгтгэж дурсамж болж үлддэг. Харин зарим учрал зүгээр нэг тохиолдол биш. Ирээдүй рүү хамтдаа алхах эхлэл байдаг. Хайз зүйн салхи моддын оройг илбэхэд газар шороо чимээгүйхэн шинэ түүх үүрнэ. Тэр түүхийн нэг хэсэг болохоор хүмүүс бүгд цугларна. Гэрэл дагаж, хөгжим дагаж, мөрөөдөл дагаж мянган мянган алхам нэгэн зүгт нийлнэ. Энд байгаль үггүй мөртлөө хамгийн чангаар ярьж хүн бүр өөрийн доторх ногоон ертөнцтэй уулзна. Нэг өдөр өнгөрөх мэт боловч нэгэн үе эхэлж байдаг. Нэг алхам мэт боловч урт замын эхлэл болдог. Ирээдүй гэдэг хаа нэгтээ биднийг хүлээж байдаг зүйл биш. Ирээдүй гэдэг өнөөдөр хамтдаа тарьсан үр юм. Бидний үлдээх үг бол хог хаягдал биш. Харин урган төлжих ногоон төрөлт. Хөгжим, байгаль, ирээдүй. За, эхэлцгээе. Тоймор Green Festival. За, юу хийж байна охидууд? За нэг бууна гээд байх шиг байна. Нэг утсаар бууна гэнэ. За бид нар одоо Монголд анх удаа ийм юм харж байна. Одоо эндээс ингэж доошоо буугаад 800 м. 800 м. Ийм юм Шээс чих гэдэг шүү. Энэ бол эвгүй юм байна. Миний харааны хурд энэ утасны хаана дуусахыг харахгүй байхгүй. Та нарт харагдаж байна яг энэ утас хаанд явж байгаа нь. Ингээд бас дуусчихж байгаа. Энэ ингээд Йоо ингээд Энэ ингээд Сэлэнгэ аймгийн амралтын газар нь юу лээ? Хонгор морьт гэх амралтын газарт байдаг юм байна. Zip line юм байна тий. Эвгүй л zip line байна. Тэгээ гол нь одоо энд ингээд туршилтаар одоо ундралыг явуулахаар. Йоо, тайд нарны үдсээр штэ. Болоод шүү. Тэр зураг авах уу гэнэ. Гэр бүлийн зураг ав. Галзуу байна уу? Йоо. Тэгээ олон гол чинь одоо энэ сэлэнгэ мөрөнтэйгөө нийлээд нэрээ орхиод сэлэнгэ мөрөн болонгуутлаа байгаль далай руу явж байгаа байхгүй. Аа. Тэгээ байгаль далай руу сутгадаг. Сонир. Одоо энэ заалдаар 1024 гэсэн үг үү? Тийм 1124. Тийм. За ингээд сэлэнгэ нутгийг зорж байгаа хүмүүстээ хандаж хэлэхэд энд нэг ийм Энэ нэг ийм хөөрхөн шагай байна. Шагай аавнаас их гоё хүн байна гэж. Энэ гэхдээ сэлэнгэ мөрөн бол үнэхээр үзэсгэлэнтэй юм байна. бид тэд сая ингээд завиар ингээд аялаад ингээд янгуут бүр ингээд сэтгэл хөдлөөд ингээд бүр ингээд уйлах гээд Энэ уйлаа чи уйлсан, уйлсан. Би нулимсаа нууц чадсангүй. Миний нулимс ингээд энэ дээр шууд хийцээдэг. Тэгээ та нар маань энэ зун ирэхээр бол манай шагай дээр ирээрэй. Шагай. Шагай хай гэрээ. Аа, сайн уу. Сайн уу? Манай Батчаах дээр ирээрэй. Манай Батжаргалах дээр ирээрэй. За. Манай янзын юм. Янзын юм. Би одоо ингээд сая 3 дахь суугаар бууж ирлээ. Маа жижигээ дижигээ. Тийм. Ах дээр ажилд орохоор болсон би. Надад өдрийн 3 хоол өгье гэлээ. Тэгээ 7 хоногоор шийдлээ би. За баяртай Бачраалгаа. Баярлалаа хаа. Би тэд хот буцлаа. Одоо яа хата. Одоо харьёо. Одоо охиноо санаж гин үү? Бүгд ч унаасан. Зүгээр л гараач. Зүгээр л гараач тээ. Тэ? Тийм шүү дээ. Юу хойноос нь юу түлхэж өгөөд байгаа юм бэ? Аа. Зүгээр л гарч штэ яагаад юм бэ? Зүгээр л салаад гараач. Хэмнэл л үгэлдэж чамаа. За одоо бид нар ингээд өнөөдрийн хамгийн сүүлчийн Зогсоол хөтөл. Сайхны хөтөл дээр гарч байна. Сайхан юм аа. Сайхан юм аа. Аймар олон хүмүүсийн зүгээр ингээд зураг мурагнаас харж ирсэн. Вау. Үзэл ядаж байхад нэг нар жаргаж явах үед ирж байна. Вау. Хамгийн гоё үе нэ. Гоё юм аа. Одоо тэгэхээр нэг шийдэж жоохон явна. Нэг юм. Тэгээ засмал олчих. Вау. Гоё ялаа. Crazy crazy. Яа. За энэ гурав юуг вау гэдээ байгааг хамтдаа харцгаая. Life is beautiful. Crazy boy. За чи энэ биш бууж байна. Оо галзуу галзуу галзуу. Ямар гоё юм бэ? Боломжтой. Аа нөгөө дүүжин бүр миний би. Вау. Тэр дүүжин гүүрийг хар даа. Вау. Болчихжээ. Болчихож. Дээшээ гараад ирээ хоёроо. Аа, чи үлээсэндээ унлаа. Наан за. Оо, энэ бас аймар эвгүй харагдчих тий. Дээшээ гарна ядаж. Йоо. Байгальд гарчхаар гэхдээ нэг юм хүмүүс нь хүртэл өөрсдөө хөөрхөн болчихдог тий. Тий, одоо чи яг тэгж харагдчих. Шээ ер нь тодроод байдаг тий. Нөгөө нэг манай Монгол ийм гоё гэдэг шиг. Сайхан Монгол орон юм даа. Йоо, уран зураг шиг шүү дээ. Зиплайн эднэр дээр яваарай гэсэн шүү дээ. Яг энийг ингээд нүдээр харж байгаа юм шиг ингээд камерт харуулж болдог бол тий. Яг энэ өнгө мөнгийг. Үнэхээр яг нэрэн дээр таарсан юм. Үнэхээр сайхны үнэхээр сайхан юм. Хэлэх үг алга. Баяр байна. Байгалийн сайхан найзтайгаа. Сайн найз. Байгалийн сайхан хүний сайнтай. Аа. Чинчаа. Яж хат нь айгүй хамгийн гоё үе юм. Харин тий дөрвөлөө очиж байгаа юу? Оо, тэнд жижигхэн маань хад руу гараад ирчихэж. За, та дөрвийг найз хүчийг хэрэгтэй. Тийм үү, ашгүй дээ. Наа чи яг зүгээр хүмүүс хоолоо хийж иддэг байсан. Тэр үед. За, ингээд өнөөдөр бидний Сэлэнгийн аялал ингээд дууслаа. Сайхны хөтөл дээрээ сайхан дуусгах нэ. Та хэд ч гэсэн одоо Сэлэнгийн гайхалтай одоо байгалыг гоё зүйлсүүдийг үзэхийг хүсэх юм бол Памир Green Pamir Green Festival дээр ирээрээ. Тэгээд гоё мод тарангаа ийм сайхан байгаль. Сайхан тарингаа. Нэг тасалбар нэг мод. Аа, гол нь тэр шүү. Гэхдээ гоё байгаа зү нэг тасалбар авлаа, нэг модтой боллоо. Би түр аймар харагдаж байна. Гайхамшигтай юу? Сайхан уу? За, нэг зураг авах чи 1 2 3 ия.